Улсын хурлын дарга ирэх гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2019 оны 4-р сарын 8-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн шинжилгээ ухааны технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг тус байнгын хороо 2019 оны 4-р сарын 24-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар шинжилгээ ухааны салбарын удирдлага зохион байгуулалт, тухайн салбарын үйл ажиллагаанд оролцогчдын бүрэн эрх, судалгаа боловсруулалтын ажил гүйцэтгэх болон санхүүжүүлэх зарчим, хяналтын тогтолцоо, гадаад хамтын ажиллагааны цар хүрээг тэлэх зэрэг ач холбогдолтой гэж төсөл санаачлагч үзсэн байна. Хуулийн төсөлтөй холбогдсон санхүүгийн нэмэлт ачаалал улсын төсөвт үүсэхгүй бөгөөд улсын төсвийн санхүүжилт төсвийн орлогын хүрээнд зохицуулалт хийх замаар шийдвэрлэх боломжтой гэж үзсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Бэ Саран Чимэг, яам, аймаг, нийслэлийн шинжилгээ ухааны технологийн орон тооны бус зөвлөлийн чиг үүрэг байгуулах болсон үндэслэл, шаардлага, холбогдлон гарах санхүүжилтийг хуулийн төсөлд хэрхэн тусгасан талаар улсын хурлын гишүүн Илинг хамглан төрөөс судалгаа хөгжүүлэлтийн салбарын хэмжээнд хэрхэн дэмжих, татварын бодлого болон хүний нөөц бэлтгэх асуудлаар төрөөс дэмжлэг үзүүлэх талаар тодорхой зохицуулалт хуулийн төсөлд тусгагдсан эсэх талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн энэ учрал хуулийн төслийг улсын хурлаар хилцэгдэж байгаа инновацийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд уялдуулах, мөн судалгаа хөгжүүлэлтийн ажлыг хэрэглэх, төрийн болон төрийн бас байгуулах иргэд олон нийтийн хамтын ажиллагааг хангаж ажиллах талаар зохицуулах шаардлагатай. Улсын хурлын гишүүн дээ оюун хорл хуулийн төсөлд грант санхүүжилтийн хүрх үр дүнг тодорхой болгох, судалгаа хөгжүүлэлтийн ажлыг ихтэй сургуулийн эрдэмтэн судлаачд хийх боломж нөхцөлийг бүрдүүлэх, дээд боловсрол шинжилгээ ухааны уялдаа холбоог хангах, төслийг салбарын бусад хууль тогтоомжтой нийлцүүлэх талаар нэмж тусахын зүйтэй гэсэн саналыг тус тус гаргалаа. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхэн зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэн гишүүдээ шинжилгээ ухаан, технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн соёлын үеийг хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шинжилгээ ухааны академийн эрхцөөн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг талаар нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны санал дүгэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.